Сайн байцгаана уу эрхэм хүнд үзэгчдээ. Та бүхэн Бямбаарын амралтаан ая тухтай сайхан өнгөрөөцгөж байна уу? Монгол өв соёл хөтөлбөртөө анхаарлаа хандуулна уу үзэгчдээ. Наашаа суцгаа. Өв соёл хөтөлбөрийнхөө энэ дугаараар бид түүх археологийн сэдвээр өргөжлөн ярьж байгаа цувралынхаа нэгэн хэсэг болгож энэ Монгол нутгийн өдгөөгийн Монгол улсын төв нутагт суурьшин байгаа хүн чулууд, за зүүнчлэн ялангуяа бугун чулуу эртний тотем гэж нэрлэгдэг хот болгодын туурнуудын тухай сонирхолтой сайхан яриа өрнүүлэхээр бид Төвх археологийн өрөлөнгийн хөрөл төмрийн судалгааны салбарын эрхлэгч доктор профессор Цагааны төрөгтийн урьж ирүүлээд байна. Манай бас уран бүтээлийн групп сайхан яг энэ нутгуудаар яваад ирсэн. Арангай хөвсглийн нутаг ер нь яагаад заавал ийм хадны сүг зураг хийгээд бугун чулуу бусад урсгалуудаар ийм арбин байдаг юм ло? Энэс сайд байгаа яриа эхлэе. Үнэхээр одоо Монголын төв зүрхэн хэсэгт оршиж байгаа энэ хоёр аймгийн нутаг ба. Тэгээ Хангаа нуруугаа дагаад хойшоо хөвсглийн уулсаа тийм ээ хөвсглийн 200 баруун хоёр талын тайг уулсаар дэрнаад энэ хүрэл зэвсгийн үеийн одоо хамаг одоо дурслуудын гол төвлөрөл нь хамгийн олон их нягтшил нь тэнд байгаад байна. Тэгээ манай хүрээлэн дээр манай энэ судалгааны салбарынхан одоо сүүлийн 5 жил ажиллаж ийж энэ Монголын бугун өвшөөний том каталог хийгээд дуусчихаа. Одоо энэ 4 сард үндсэндээ каталог маань бэлэн болно. Тэгээ хэвлэл шилжүүлэх олон нийтэд хүргэх ажлууд байгаа. За энэ дээр бол одоо эцсийн одоо статистик тоо бол бүрэн гарсан. Тэгэхэд харахад бол одоо Архангай аймгийн нутагт бугун өвшөө гэх чинь Монголын 1228 бугун өвшөөний 252 нь байж байгаа. 252 нь 21% нь байж байна. За Хөвсгөл аймгийн нутагт бол 230 бугун өвшөө байж байгаа. Энэ хоёр нийлээд ерөөсөө Монголын бугун өвшөөний бараг 40% нь боловч шүү дээ. Тийм. За энд бол том бүгнэр л байна. Манай аймагт 10000 гаруй хэрэгцүүр 10 гаруй хүн чулуу 140 гаруй одоо бугун чулуу 10 гаруй одоо хатны зураг тоолож бүтэн баримтчлалын ажлыг одоо хийгдлээ. Тэр бугун өвшөө гэдэг нь өөрөө одоо ийм бусад археологийн дурслуудтай бас их нэгт холбоотой ийм чул урсгал та. Энэ нь өөрөө л тэр тухайн үед амьдчилсэн хүмүүсийн оюун санааных нь илрэл юм. Одоо бэлэг тэмдэглэн юм байна. Тэн дээр хамаг одоо тэр шүтлэг бишрэл нь шингэсэн ийм одоо их цогц тусгал байна л да. Тэгэхээр тэрний дагалдаад одоо хэрэгсүр гэдэг маш том тусгал байдаг. Одоо хэрэгсүрийн хувьд гэсэн бол Архангай бол хануу хөндий, за Тамирын голын хөндий бол хэрэгсүрүүд бол хамгийн баялагт орно. Хамгийн том хэрэгсүрүүд тэнд байгаа. Зарим хэрэгсүрийн одоо тэр дагалдах тэр адуугаар тахлах өргөсөн байгууламж нь 1200, заримд нь 2000 хүртэл байгаа шүү дээ. Тэнд оршуулсан, тэнд дараа нь одоо олон жилийн турш үргэлжилсэн юм зан үйлийн үйл ажиллагаа явагдсан байгаа тахлах тайлгын. Энд бол 2000 адуугаар тахлах өргөсөн. Аврах том байгууламжууд байна. Тэгэхээр Архангай хөвсглийн нутгуудаар тархсан энэ бугун чулууд хийгээд булж бонгоод хөшөөд урсгалуудын гол гол төвлөрсөн газрууд дээр та жишээ аваад одоо жишээ нь хөвсгөл уушгины өрийн турсгалууд юу өгүүлж байна уу? Архангай нутагт байгаа тэр хануу хүний хөндийн бүрэн газраар нэрлээд ингээд тус тусан жахан жахан явбал. За хануу голын хөндөд бол их чухал бугун өшөөний дурсгал бий. Энэ бол Жаргалантын ам гэж нэрлэгдэв. Жаргалантын амны бугун өшөө яагаад онцлогтой вэ гэвэл бугун өшөөдөө босгоод тун удаагүй байтал өөр нэгэн оо дайснагч овг аймаг тухайлбал дөрвөлжин бушныхан хурж ирээд бүх бугун өшөөдүүдийг буулгаад өөрсдийнхөө тэр булш байгууламжийг барьцсан. Тийм учраас энэ үйл явдал болсноос хойш 2000 жилийн турш Жаргалантын амны бугун өвшөөд ерөнхийдөө хөрсөн тур булаатай байсан. Буулгац учраас. Тийм. Буулгаад одоо ашигласан учраас. Тийм учраас хадгалтын байдал онцгой сайн. Нар сархины нөлөөнд ерөөсөө ороагүй.
ус бороо, цасны одоо өвлийн хөдрөл чинь бол хамаг одоо хөшөө өвддөг аюултай зүйл шүү дээ. Байгалийн хамгаалалтанд орсон юм байна. Байгалийн хамгаалалтанд орсон. Тийм учраас одоо Монголын баг хамгийн одоо сайн үзмчтэй ур хийц сайтай энэ хөшөөнүүдийн хамгийн том боог нэрлэл. Жаргалантын ам. Тийм учраас Жаргалантын амыг бол онцгойлон үзээд 2009 онд одоо манай хэдэн нөхөд бол энэ үндэсний музейн судлаач Баяр Сайхан бид хэд бол Жаргалантын амны дурсгалыг бол нэхэн сэргээсэн юм. 24 бугын хөшөө босоо байгаа. Юусо нэг жижигхэн талбай ч гэдэг. 500 харсан 300 метрийн талбай. 24 бугын хөшөө. Тэгээд тэдэр нь бол маш өндөр уур хийцтэй юм хөшөөд байна. Тэгэхээр хүрл зөвсгийн үед бид нэр оо хүнүүгийн өмнөх оо төр усын тухай асуудлыг сүүлийн үед их ярьдаг болоод байгаа. Тэгээд хүрл зөвсгийн үед бид нэр хэрв нүүжтийн төр ус байсан гэж итгэвэл тэр оо төр усын төв нь арханга хөвсглийн нутгийг дамнаад ханга нуруунда төвж байжээ гэж үзэж болно. Хотоос баруун зүгт 17 км-ийн зайд бүрэн тогтох сумын уушиг хэмээх хатрахаг уулын ойролцоо за нэг дор олноор цогцлох уушиг өврийн бугын чулуун дээр бид бүхэн ирсэн байна. За ерөнхийдөө бугын чулуун маань Аз Европ төвийн хэсэг газарт өргөн тархсан сүүлийн 100 гаруй жил эрдэмтдүүд одоо судалж байна. За судлах явцтай бол хүрл зэвсэг төв зэвсгийн төр үед одоо хамрагдах дурсгал юм аа. За үүнээс болоод эдэнтэд болоод 900 гаруй одоо бугын чулууг бол идрүүлсний 550 гаруй нь одоо Монгол оронд одоо байна. Тэр дундаа ялангуяа Хөсгөл аймагт маань 140 гаруй байгаа нь бол бас нэлээд бас төвх соёлын өлгий нутаг гэдэг нь одоо харагдаж байгаа. Тэгэхээр энэ бугын чулууны маань ерөнхийн нэг тийм онцлогийг бид хоёр урдлын дугаар чигээр ярьжсэн яг тодотгож хэлбэл энэ бол эртний хүмүүсийн үеийн хүмүүсийн одоо тотем юм аа гэж. Тэр тэнгэрээ тэмүүлсэн тэр одоо хүн шувууны хоншоортой мөртлөө буг төслөгдөд байгаа. Хажууданд байгаа тэр нар сар энэ бүхний утга учир жанцыг бол олон жил эрдэмтд олон янзаар тайлбарладаг баг. Манай эрдэмтд та бүгд маань ер нь юу гэж үздэг юм? Юу нэ богон өвшөөний энэ утга зүй гэж нэрлэдэг. Утга зүй гэдэг нь утга зүй бол ер нь нэлээд тодорхой болсон. Одоо бүх асуудлууд нь ер нь хэд шийдэгдсэн гэж ойлгож болно. Тэгэхээр богон өвшөө бол хүрл зөвсгийн үеийн нүүдэлчдийн одоо шүтлэг бэтрэлийн бишрлийн үндсэн одоо цөм нэг юм. Энэ дээр бол одоо тэр хамгийн түрүүнд яригдсан зүйл нь бол өвгдэн шүтлэг байна. Өвгдэн шүтлэг. Өвгдэн шүтлэг гэдэг маань бол тэр өндөр хүчрэг өвгдээс нөгөө ертөнцөөс одоо энэ өнөө цагт амьдарч байгаа энэ одоо үр сатыга ивент тех ёстой гэсэн нэг үзэл байна л да. Тэгэхээр тэр өвгд маань хүчрэг өвгд маань бол Дайчин Баатар эсвэл байсан. Тийм учраас бугун хөшөө бол ерөнхийдөө тэр хүнийг дүрсэлж байгаа юм. Тэгээд Дайчин Баатарын эрийн одоо агсрах хэрэгсэл зэр зевсэг бүгд одоо бүрмээрээ дүрслэгдсэн байдаг. За тэр одоо юу гэх юм бол толгооноос эхлээд одоо толгоон боолт, хүзүүний зүулт, зүүний уншлах сондрууд. За тэгээд одоо гар хөл нь одоо тодорхой дүрслэгдэхгүй ч гэсэн бүс тийм ээ. За бүснээс нь агссан зэр зевсгүүд, нум сум тийм хоромсог саадагтайгаа. За тэгээд одоо байлдааны зэтүү, байлдааны шишлүүрх утга элд тийм ээ. Энэ бүх зэсгүүд бүрэн цогцоороо дүрслэгдсэн байдаг. За энэ уушгийн өврийн бугын чулуу бол нийт 14 бугын чулуу одоо босоогороо байна. За үүнд бол 109 буг одоо төрсөлдсөнээр онцлог юм. Ерөнхийдөө бугын чулуу маань ерөнхийдөө бол урт гонцгой чулууг засаж за 3 хуван дээд хэсэгт нь нар ташуу 2 зураас ан хонхорхоо нүхнүүдийг одоо дүрсэлж өгөж за их биег нь болохоор цүрэг бугыг оролгон товолгож их сүрлэг байдлаар одоо дүрсэлж өгснөөр бас онцлог байдаг. Мөн доод хэсэгт нь болохоор бүс татан за түүнд одоо баатар эрийн зэр зевсэг
бодох чинжаал, сүх, хутг, тол зэргийг одоо дүрслэгснөр болоод онцлог юм аа. За, дээр нь дүрслэгдсэн амьтдын одоо олон дүрс байгаа. Хамгийн олонх нь гол цөм нь бол мэдээж хэрэг буг, тийм ээ. Гэхдээ бугны хажуугаар бол бас хоёр төрлийн үндэс амьтад байгаа юм. Нэг нь бол тэр одоо махчин аратан амьтад байна. Тэр нь бол дотроо бол бас англигдэн, тэр бол зарим нь бол одоо бодит аратан амьтад. Жишээлбэл барс, ирвэс, тийм ээ, чон гэдэг юм уу, ийм амьтад байхад нөгөө хэсэг нь бол бас домгийн хийсвэр амьтад байна. Одоо их домгцсон, одоо байгаль дээр боддоор байдгүй ийм одоо их аратнуудын дүрсэл бас байна. А нэг хэсэг дүрсэл нь бол тэр туураатай амьтад байдаг. Тэр дотроо бол аргал, янгируудын дүрсүүд байна. За, морины дүрсэл бас байна. Ийм дүрслүүд байна. Ингээд энэ бүхэн бол ерөөсөө тэр тухайн эрен үеийн үзэл суртлыг илэрхийлдэг. Тэр эрен үеийн үзэл суртал маань юу байсан бэ гэвэл дайчин баатарлаг ирсийг шүтэн бишрэх энэ үзэлтэй тулгуурлаж исэн байна. Уушгийн бугын чулуу маань ергээдээ бол уршаа урдаас хойш цурсан байдалтай. За, 3-аас 20 метрийн цуураа байдалтайгаа байдаг. За, үүний одоо 14-р бугын чулуу бол Монголд төдийгүй одоо дэлхийд бас ховор тооцогдох хүний нүүрний дүрсийг одоо гаргаж икснээр мөн онцлог. За, энийг бол 1979 онд нээсэн. Ингээд бугын өшөө бол ерөөсө хүнийг дүрссэн зүйл юм а гэдгийг бол анх энэ дээр тулгуурлаж гаргаж ирсэн юм а. За, энэний өмнө бол та бас сүрэн дурдсан тэр нар сарны тухай яриа, тийм ээ, нар сарны тухай яриа. За, тэгээд гурван ертөнц дүрслэгдсэн тухай яриа, ингээд домгцсон яриа явж исэн. Энэ яриа бол энэ үзэл бол нэлээд жаахан хоцрогдсон гэж хэлж болно. Ягаад гэхээр уушгийн өврийн 14-р бугын өшөө харах юм бол бид нэг хүнийг харж байгаа. Тэнд хүн байгаа. Одоо нарийн тал дээр нь хүний нүүрний дүрстэй. Артлын нарийн тал дээр нь бол тэр бамбаан байж байгаа. Хоёр тал нь бол өргөн. Одоо зүүн баруун тал нь бол өргөн байдаг бугын өшөөний. Тэр өргөн тал дээр нь яг одоо чих зурслээд хүний эргтнүүдийг бол зурслдгүй шүү дээ. Бугын өшөөнд гар хөл бол байхгүй болов уу? Чихийг зурслээд. Тэгэхэд нөгөө нэг нар сар гэдэг зүйл мөн эмийн хэлбэртэй байна. А тий, эрдэнтэнд бол энэ бол нар сар юм аа гэж зарим нь хэлдэг, зарим нь эмийг байна тий. Зүсгэл юм аа гэж хэлдэг. Зүсгэл юм аа. Тэр бол одоо тэр уушгийн үр дээр тодорхой болсон байна. Өмнөөс хойш бол бас 10-р бугын өшөөн дээр бас хүний нүүрний дүрс гарч ирсэн байдаг л да. Жишээлбэл бол тэр Баян Улгийн аймгийн Цэнгэс сумын цагаан голын бугын өшөө гэж байна. Хоёр хос бугын өшөө байгаа. Бас хүний нүүрний дүрстэй. Маш тодорхой. Ингээд бол ерөнхийдөө бугын өшөөний энэ семантик утга зүйн асуудал ерөнхийдөө нэлээд тодорхой болсон байна. За, Хөсгөл аймагт бас нэг сонирхолтой зүйл гэвэл Монголын одоо хамгийн өндөр бугын чулуу Орш төр онцлог юм. За, энэ хүү бугын чулуу бол Хөсгөл аймгийн Алаг Эрдэнэ сумын эрхлийн улаан толгой юмх газар оршдог. За, үүний одоо өндөр нь бол 3 метр 83 см-ийн өндөртэйгээр бол Монголын одоо хамгийн өндөр одоо бугын чулуунд бас тооцогдож байгаа онцлог байна. За, уушгийн өвөр маань өөрөө бас хадгалтын байдал бол бас муугүй, тийм ээ. Хажуудаа бугын хэрэгсүүрийн бас сайн цогцлбортой. Ингээд бол ерөнхийдөө энэ Монголын энэ бугын өвшөөний олон цогцлбор дундаас сонгогдсон шигшигдээ, тийм ээ. Энэ гурван дусгал бол дэлхийн өвөрийн өрчсөн цогцлалтанд орцсон явж байгаа. Тэгэхээр бол үнэхээр одоо манай сор шилээвэр дусгалууд гэдэг нь үнэн л дээ. Цацын эргийн дурсгал байна. За, Жаргалантын яам байгаа. Тэгээд уушгийн өвөрг байгаа. Хөсгөл аймаг одоо дэлгэр мөрний хөндөд байна. Уушгийн өвөр энэ гурван дурсгал бол ЮНЕСКО-гийн дэлхийн өвийн урьдчилсан чагсаалтанд орсон байна. Орсон байгаа. Ер нь бол судалгааны ажил нь явагдаж байгаа. Явандаа бол энэ гурван одоо дурсгалтай тулгуурлаад Монголын богон өшөө түүнтэй холбоотой хөрлийн үеийн одоо энэ цогцлбор гэсэн ийм нэг шин дэлхийн өвийн дурсгал Монголд нэмэгдэнэ. Энэ бол дөрөвт дурсгал болох ёстой. Хаалтаа сайх юм. Өдрүүдийн дараагийн дугаараар иргэн уулзцай бидний сонирсодон гайхалтай сайхан Монгол улс соёлын улба уламжлалыг илтгэн харуулсан дүрс материал, өдрүүдийн наадам сүм бүрэн шүү. Дараагийн дугаараар уулзцай, баярлалаа.